За сайн байна уу? За өнөөдөр хоний толгойг сонглоо. За хоний толгой хөтөлөө. Анх удаа утаж болгож үзье. За эхлээд шинэ жахан багасгая. За талгаагаа хос модоор утъя. За хос мод бол бахыг бол сайхан өнөр хамт оруулдаг байгаа. Ялангуяа энэ хосны энэ холц бахыг бол үнэхээр сайхан хамт өнөр оруулдаг байгаа. За ихдээ би л шалгын үсээ доор нь ирч үгэй. За дээрс нь хус моднууда нэмээ. За толгой мань өөрөө удаан болдог. Тийм учраас доор нь үсээгээ дээрс нь хус модоо нэмээд тэгээд маш сайн галаа цогшуулах хэрэгтэй. За цогшуулж ийж 3-4 цаг утаж болгоно. Алмаа сайхан цогссон байна. Толгой хөдөлөө. Шорондоо өлгөд. Толгой ухтыг. Гурван цаг утнаа. Тэгээ ингээ баг зэргээ агаар оруулна. За одоо хөдөлөө. Сауса билтэй. За сармис. За урсан бэлчээ. Ясны шүлээр сармис ихтэх. За урсан бэлчээ төмөс чаасан төмөс байна. За төмсөө бол хачирандаа хэрэглэнэ. За сонгоны шүлрүүг ихч. Багдрын сой соус ихч үгүй. Даус төрчи. За ингэ шахтал. За ингэ соус маань бэлэн боллоо. Гурван цаг гарантаа ингэдэг болсон байна. За хэдүүлээ толгой гаргацгаая. Анх удаага толгой утж байна. Гадна тал нь нилээ криспи болсон юм байна. Шарж гүн үү тэр. За одоо махны ямар болсныг хэдүүлээ хамтдаа харцгаая. Тэгээ толгоёго цаас чаран салхая тий. Өндөр мөнөр өнхөр гойлсахаас. Энэ самталч үзээд хэл. Махман үнэхээр сайхан зөөлөс чадсан байна. Жаад үнэхээр. За энэ хил байна. Үнэхээр гоё зөөлөрсөн байна. За тагнагаа.
За хуухан нөхөр сайхан шаржин уу юм. Сайхан болсон байна. Маханд маань хусны утаа шингээд утсан тийм гоё амттай болсон байна.